Өглөө бүрийн UBS телевиз дээр сугаа тааруулаа үздэг эрхэм үзэгчид, та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Кофе цай адилхан шууд нэвтрүүлэг дараагийн шинэ зочинтой шинэхэн мэдээлэл хүргэхэд бэлэн болсон байна. За, энэ удаад эрхэм үзэгч та бүхэн маань гарааны бизнес эрхлэг, за мөн бизнес эрхлэгч хэн бүхнийг за UBS телевиз дээр сугаа тааруулаарай гэж бас уриалмаар байна. За, өнөөдрийн бидний зочноор стартап терминал компани за захирал Жаргал сайхан хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе, сайхан амарсан уу? Өглөөний мэнд хүргэе. Бас энэ телевизээр үзэн сууж байгаа бүх үзэгчидтэй, монголчуудаа бас өглөөний мэндийг хүргэе. За, баярлалаа. Хамтран хөтлөгчтэй өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Ирсэн зочиндоо шинэ өглөөний мэнд. За, бидэнтэй хамтдаа энэ өглөөг эхлүүлж байгаа үзэгч та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Тэгээ кофе цай нэвтрүүлгийн маань ивээн тэтгэгчээр Coffee Sale брэнд ажилладаг. Тэгээ Coffee Sale брендийн цай кофеор бид хүн зочдоо дайлж байгаа. Тэгэхээр та цай авах болов, кофе уух болов? Кофе ууч. За, баярлалаа. За, цай ууч. За, халуун сайхан кофе цай аялж байгаа хооронд яриагаа эхлүүлье гэж бодлоо. Стартап терминал гэдэг тэгэхээр магадгүй үзэгч маань аль хэдийнэ таньдаг болчихсон, мэддэг болчихсон байгаа. Гэхдээ бас шинэхэн одоо мэдээллүүдийг бас үзэгчдэд өгье гэж бодлоо. Тийм. За, манай стартап терминалын хувьд бол өнөөдрийн хүртэл хугацаанд нэг 2 жил орчим хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. За, ер нь нэрнээс нь сонссон ч гэсэн стартап гэхээр гарааны, тэгээд терминал гэхээр нисэх буудлын одоо терминал гэсэн үг, терминал гэсэн үг. Тэгэхээр ер нь гарааны бизнесүүдийг анхных нь яг цэгээс нь дараачийнхаа одоо нөгөө өндрөө авахт нь, нислэгийг хийхэд нь тусалдаг гэж одоо хэлж бас болно, тийм онцлогтой. Хамгийн гол нь манай стартап терминалын хувьд 2 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулахдаа сүүлийн 1 жилийн хугацаанд бүр илүү үйл ажиллагаа эрчимдсэн. Тэгээ дээр нь манай дээр байдаг одоо гарааны бизнесийнхэн дээр нь жигдэрсэн үйл ажиллагаа нь бас нэлээд хэдэн жилийн хугацаанд явагдаад, одоо хамгийн гол нь нөгөө өртөг зардлаа тодорхой хэмжээнд бууруулна ч гэх юм уу, эсвэл дараа дараачийнхаа хөрөнгө оруулагчид, potential investors буюу хөрөнгө оруулагчид, дараачийнхаа боломжит хөрөнгө оруулагчид, санхүүжүүлэгчтэй уулзалт хийх одоо тийм боломжийг, гарцыг эрэлхийлж байгаа бизнес эрхлэгчдэд зориулсан юм бизнес орчныг илүү бүрдүүлсэн. Тэг яг хав зарим хүмүүс болохоор яг манай стартап терминал гэхээр зөвхөн одоо нөгөө дундын офис, тэгэд гарааны бизнес ихэн суудаг юм шиг бас зарим ойлголт авч болно. Гэхдээ манай дээр тухайн одоо бизнесийнх маань өөрсдийнхээ бизнесийн төслүүдийг танилцуулаад, дараачийн шатны одоо нөгөө angel investors ч гэдэг юм уу, эсвэл ерөнхийдөө хөрөнгө оруулагчдыг тийм олох юм боломжуудыг бий болгохоос гадна манай дээр янз бүрийн одоо нөгөө бизнесийг дэмжсэн хурлын зориултын заал, танхим, за мөн бусад одоо бизнесийг дагалдах одоо дайвар бүтээгдэхүүнүүд гэж ярьдаг тийм үйлчилгээнүүд стартап терминал болон манай Их Монгол цогцлборт оршин байдаг. Тэр утгаараа бас өөрөө стартап терминал маань бас ихээхэн онцлогтой. Энэ нэрийг өгөхдөө би түрүүн бас цухас дурдаад өнгөрлөө, их бэлэгшээж исэн юм байна. Яагаад вэ гэхээр терминал гэхээр манай нөгөө стартап терминалын логог харсан ч гэсэн тэгэж бас ойлгогдохоор, яагаад вэ гэхээр логон дээр маань яг л T үсгнийхаа дээр дээшийг ингэж чиглэсэн пуужин хөөрч байгаа юм шиг. Ер нь л одоо энэ компани, энэ бизнес эхлүүлж байгаа ажилчин одоо бид бүхний хувьд ч гэсэн, дээр нь манай дээр байрлаж байгаа, манайхаар дамжсан тэр гарааны бизнесийнхэн эсвэл бизнес эрхлэгчид, жижиг дунд бизнес эрхлэгчдийн бизнес нь цаашдаа хөөрнө, хөөрөхт нь бид тодорхой хэмжээнд, өөрсдийнхээ хэмжээнд чадан ядан туслана. Энэ дунд нь одоо нөгөө л би түрүү хэлсэн нөгөө тэр одоо жишээ нь хямд төсөр офис хэрэгтэй байж болно. Аль эсвэл network нь тухайн хүнд хэрэгтэй байдаг байж болно. Аль эсвэл тухайн хүн их тийм дотгошоогооч гэдэг юм уу, өөрийнхөө бизнесийн талаар хангалттай нөгөө бусдад тайлбарлаж таниулж чаддаггүй бол стартап терминал дээр маркетингийн баг сууж байгаа, консалтингийн баг сууж байгаа. Тэдрээс хоорондоо ярилцаад, ийм ийм төсөл байгаамаа, энийхээ талаар танилцуулангууд нөгөө багийнхан одоо бид нар гэсэн үг л дээ, ерөнхийдөө зөвлөгөө өгөөд, энэний талаар, энийг одоо нөгөө social marketing ингэж хийвэл зүгээр юм байна. Маркетингийн талаар, ерөнхий гадагш outbound, inbound marketing, ер нь энэ бизнесийн санааг дараа дараачийн одоо хөрөнгө оруулагч танилцуулахад иймэрхүү одоо зүйлүүдийг шингээж оруулж өгсөн зөв байна ч гэдэг юм уу, те, зөвлөгөөнүүдийг өгөөд, тусдаа юм бол бизнесийн орчин, зориултын орчинд одоо бид нар төслүүдэд танилцуулаад ярилцаад явдаг. Энэ бол яг ингээд жигдэрхэл хэрэгжихэл явж байгаа анхны бизнесийн одоо vision бодоод алсын хараа маань бол тийм байсан байна. Тийм яг. За, танаар бас компаниар дамжин одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа хэдийн хэмжээний одоо компаниуд байгаа вэ? Үйл ажиллагаа нь мэдээж жигдрээд өндөр түвшинд явж байгаа гэж бас би бодож байна. Манай дээр за энэ 2 жилийн хугацаанд бол харьцангуй юм бол богино хугацаа л та. Тэгээ яг үйл ажиллагаа илүү жигдрээд, дундын офис маань хүмүүст бас танигдаад, бизнес эрхлэгчид нэг үе бодвол бас байрладаг болоод, яг ийм тогтмол үйл ажиллагаан шилжиж 1 жилийн хугацаа болж ин гэж хэлж болно. За, энэ хугацаанд өнөөдөр өглөө би одоо дата база ингэ сөхөд харахад бол 60-аас 70 гаруй бизнес эрхлэгч компаниуд гэж ярина л да. Компаниуд манай дээр байрлаж байсан. За, яг одоогийн байдлаар манай дээр бол 30 хэдэн компани байгаа. Тэг яг энэ компаниуд дотор мэдээж төрөл бүрээр бидний зүгээс бол аливаа нэг юм нөгөө шаардлагууд гэж ярьдаг л та. Тийм шаардлагуудыг бол компаниуд дээр бас хамаагүй тавьдаггүй. Зарим одоо жишээ нь бизнесүүд чи яадаг штэ, зөвхөн нөгөө IT-ийн чиглэлийнх. Одоо Монголд хамгийн хөгжөөд байгаа салбар бол нөгөө IoT буюу Internet of Things ч гэдэг юм уу, эсвэл IT-ийн салбарын л хамгийн хөгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр зөвхөн тэр төслүүдэд илүү анхаарлаа хандуулад бусад бас нөгөө монголчуудад маань, Улаанбаатарчуудад маань хэрэгтэй, энгийн бас ард иргэдэд хэрэгтэй, залууст хэрэгтэй тийм бас бизнесийг санаачлаад явж байгаа тийм байдаг. Тэгэхээр аль болох бүгдд нь л одоо хүрч чадсан ийм төрөлжүүлсэн байдлаар бид нар бизнесээ стартап терминалаа хөгжүүлэхээр авч одоо хичээдэг. Хамгийн сүүлд хэлэхэд би бас өмнө нэг ярилцлага бас ярьж ирсэн юм а. Манай дээр уран бүтээлчдийг сууж байгаа. Тэгээд дээр нөгөө шинийг санаачлагчид том том, за том ч гэх юм дунд зэрэглэлийн одоо компаниудын захирлууд бас сууж байгаа. Тэгээд дээр нь одоо нөгөө менежүүд нь сууж байгаа. Тэгэхээр ингээд бас харж байхад яагаад вэ гэхээр хүмүүс нөгөө өөрийнхөө одоо компани удирдах байгаа тэр арга барил, хэм маяг маань ер нь зөв гэж одоо бодож байгаа ч гэсэн тэрэндээ бас нэг агаар салхи оруулах хэрэгтэй юм байна. Шинэ одоо дуу хоолой, өөр одоо яг ингэдэг гэж байгаа ш, нэг байгууллагууд ингээ хитрхи одоо бас удаан ингээ ажиллachаар нөгөө гаднаас орох дуу хоолой ингээд битүү болчдөг. Тэнгүүд нөгөө ажилдаа үнэлэлт, дүгнэлт ч гэдэг юм эргэж харах тийм боломж олцоо баг байхгүй болоод боломж нь жоохон багасчдаг. А тэнгүүд нөгөө компаниудын захирлууд, нөө удирдах төвшний хүмүүс стартап терминал дээр ингээд сараар тэг баян ирдэг юм л та. Сарын гэрээ хийгээд, 2 сарын гэрээ хийсэн мөртлөө 7 хоногт 3-аас 4 ирээ. Тэгээ манай дээр болж байгаа сургалтууд, тэр нөгөө арга хэмжээнүүд айгүй хамрагддаг. Networking нэмэгдүүлэхээс гадна энэ дунд ингээ байж байгаа залуусаас шин санаач гэдэг юм уу, шин тэр одоо юунуудыг эрэлхийлж идэм болоод ер нь аливаа нөгөө бизнес эрхэлж байгаа юм бол тогтмол л одоо шинийг санаачилж, шинийг эрэлхийлж, мэдээж хүний одоо тарих хязгаартай шүү дээ. Тийм болохоор заавал өөрөөгөө л бүх юм дээр чардаага зүтгээд байхгүй, зөвхөн одоо доороо байгаа менежерүүдэд ажиллахаас гадна тэр бусад өөр чиглэлээр бизнесийн одоо яаж ажиллаж байгааг бас судлах гад манай дээр дундын офис маань суудаг юм болов уу гэж би бас бодсон. А зүгээр нэр дуудаад хэлэх юм бол урлагийн чиглэлээр байна, маркетингийн чиглэлээр байна, дизайны чиглэлээр бас байгаа, график дизайны чиглэлээр, дээр нь интернет одоо програм бүтээдэг, application бүтээдэг IT-ийн залуус бас байгаа. Тэгээ ер нь бол төрөл бүрийн, манай дээр ч юм бүр тээвэр зүйчийн компани хүртэл байгаа. Тэгээд ер нь бол ингээл төрөл төрлөөр аялал жуулчлалын компаниуд маш олон байдаг. Тэгээ аялал жуулчлалын компаниуд байхын нэг давуу тал нь одоо ингээл нөгөө хуучин шиг айхтар том нөгөө нүсэр байранд ингээл хаяг бичсэн ингээл суугаад байхаас илүүтэйгээр тэр доороо нөгөө 2 3 аялал жуулчлалын компаниуд 3-4 ажилтан, 2-2 л ажилтан. Тэгээ интернетээр тэр доороо хариугааг бол утсаар ярилцаал тэнгүүтээ тэнд байгаа нөгөө график дизайнертай, дундын офсуучаар график дизайнертай ярилцсангуудаа чи өгшөө ингээс нэг юм сурчлагын постэр хийгээд өгөөдгөө ч эсвэл үнийн санал энэ дээр би нэг юм санаа оноо хэрэгтэй байна гингүүд туслаад ийм байдлаар ингээд ажиллаждаг. Нөгөө ерөөсөө нөгөө ажлууд нь networking буюу сүлжээн дээр суурилсан, дээр нь аутсорсон буюу бусад хүмүүсээс ингэж тусалцаа, гэрээт үйлчилгээ байдлаар, эсвэл зүгээр зөвлөгөө байдлаар ингээд авдаг. Дээр нь би нэг зүйлийг бас орхигдуулах шахсан байна. Нөгөө манай дээр менторуд гэж байдаг. Менторуд гэхээр яг нөгөө яг жишээ аваад яг стартап терминалын үндсэн менторуд гэх юм бол удирдлагын академийн ахлах багш Өнөр Жаргал гээд менежментийн чиглэлээр бас Монголдоос нэлээд тэргүүлэх зэрэглэлийн томоохон багш нарын нэг байдаг. Самун санхүү эдийн засгийн сургуулийн ахлах багш Нанди Эрдэнэ ч гэх юм уу. Энэ хүн болохоор Монгол одоо даалт ухамсарт нөлөөлөх маркетинг буюу нейромаркетингийн лабораторийг үүсгэн байгуулсан, санаачилсан энэ санаачлагч нь байгаа. Энэ хүн бас өөрөө нейромаркетингийн чиглэлээр маш томоохон ажлуудыг хийж байгаа. Иймэрхүү менторуд манай дээр байдаг, ивентүүд хийдэг. Тэгээ хэрвээ тодорхой хэмжээнд нөгөө ивентүүд зохион байгуулах тохиолдолд стартап терминал, дундын офис бизнес одоо хөгжүүлэх төрөсгөр одоо төвд байрлаж байгаа бизнес эрхлэгчид маань зөвлөгөө авах үн төлбөргүй шүү дээ. Менторуудтай уулзаад эсвэл арга хэмжээнд нь суух. Ийм байдлаар бид нар хооронд нь яг л нөгөө холбогч гүүр болж өгч ажиллаж байгаа. Зүгээр л бид нар стартап терминал гэдэг нэг офис түрээс аваад залуус ингэж орхичод байгаа зүйл бол биш. Энэ бол ер нь манай эцэг компани хувьд ч гэсэн энэ төслийг хэрэгжүүлэхдээ нийгэмд хандсан, дээр нь залуус хандсан, бизнес эрхэлж байгаа залуус нөгөө жинхэнэ гарааны бизнесийг дараачийн түвшиндөө хүрэхэд илүү одоо нөгөө томоохон тийм хөрөнгө оруулагчтай уулзахад яг юунд анхаарах хэрэгтэй вэ? Тэр тал дээр нь бас зөвлөгөө мэдээлэх, дээр нь шин санаас одоо хуримтлуулах энэ тал дээр л анхаарч хэрэгжүүлж байгаа, амжилттай явж байгаа л гэж одоо дүгнж болохоор юм байна. Үнэхээр дундын офисын одоо давуу тал, үр дүнгууд бол маш их байдаг юм байна. За хамтдаа хөгжих, нэг нэгнээсээ суралцах, магадгүй бас одоо менторудаас сургалт авах ч гэдэг юм уу. Энэ олон боломжууд байдаг юм байна. Тэгээд ер нь бас одоо дөнгөж эхлэх байгаа, магадгүй одоо телевизүүдэд эхлэе гэж одоо сэтгэл санаа байгаа хүмүүс маань та бүхэнд хандж иж магадгүй. Тэгээд ер нь дөнгөж эхлэх байгаа хүмүүс маань юун дээр одоо хамгийн их алддаг юм бол, юунаас эхлэх нь зүйтэй гэдэг юм бол миний бодлоор бол байршлал их хамгийн түрүүнд сонгох хэрэгтэй болов, тийм ээ. Санаагаа эргэжүүлэхийн тулд. Аа. Зөв асуулт байна. Яг ер нь яг ямар бизнес эрхлэх гэж байгаа дээр нь одоо нөгөө тодорхой хэмжээнд тухайн бизнесийг эрхлээд ингээд явуулахад орчин нөхцөл айгүй чухал байдаг. Тэгэхээр яг стартап терминал бизнес одоо төвийн хувьд Улаанбаатар хотын зүүн урд хэсэг гэж ярьдаг. За үндэсний хэсэгт хүрээл явах зам, Дүнжин гарын замын эсрэг талд оршдог. Тэр утгаараа бас тэр хавийн гэдэг юм уу. Одоо зүгээр миний зүгээр харж байгаа өнцөг болохоор манад Монголд одоо үйл ажиллагаа явуулаад жигдрээд байгаа дундын офис одоо энэ гарааны бизнесийг дэмжих төвүүдийн хувьд яг л нөгөө Улаанбаатар хотоо сегментчлээд хувааж аваад, байршлаар нь хувааж аваад, хабын хувьд жишээ нь одоо яг л нөгөө шинжлэх ухааны технологийн паркийн ойролцоо оюутан залуусыг илүү дэмжсэн ч гэдэг юм уу тийм байдлаар төлбөр мөнгө түрээсийн хувьд болж байгаа ивентүүдийн үнүүд арай хямд төсөрч гэдэг юм уу. Тэр нь оюутнууд хичээлээ тараа шууд хамрагдах боломжтой гэх юм уу тийм байдлаар. А бизнес таунд байрлалыг SMS маркетингүүд арай өөр ч гэдэг юм уу. Одоо M Space гэх бүгдээрээ өөр өөр ингэсэн давуу талуудтай. Яг манай дээр байгаа стартап терминалын хувьд болохоор нөгөө иж бүрэн нөгөө цогц үйлчилгээг л авдаг. Яагаад гэвэл оюутан залуус байж болж гин эсвэл одоо энэ Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд чинь энэ ойр хавьд бол маш их тийм нөгөө орон сууцны хорооллууд байдаг. Тэгээд сүүлийн үед энэ гарааны бизнесээ эхлэх гэж байгаа залуус заавал нөгөө юм хотын төв рүү энэ түгжрэлд энэ утаанд ингэж очиж түгжирч суухаас илүү тэр хаваар гэрте бол шүү дээ. Тэр хаваар гэрте бол тэнд манай дээр байрлаад мэдээж кофе уух дуртай байгаа. Манай хамгийн гол нөгөө бусад үйлчилгээнүүдээс дандаа хөнгөлтүүдийг нь хоёр талд саран жижиг байгуулад хөнгөлтийг авцсан байдаг. Яг жишээгээр нэр дурдаад хэлчихээ л дээ. Кафе Бинеч гэдэг юм уу Монгол дахь одоо анхны одоо сүлжээ фитнес болох Америкийн алдарт Gold Gym Fitness манад явж байгаа одоо дундын офисын хэрэглэгчд маань 40% хөнгөлтийг эдэлдэг. Дээр нь тэмүүлэл усан спорт бассейн гэдэг бассейн байгаа. Тэгэхээр залуу хүн мэдээж бас бие хаанд анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө бизнес дээр эхлээд бизнесээ анхаарахаас гадна зарим нэг цагаа өөр одоо бассейн руу хоол цаг ингээд явж байхын оронд 100 метрийн зайн байгаа бассейнд очиод бассейны 30% хөнгөлчихөж байгаа. Тэгэхээр яг ингээд хоорондоо ингээд холбоотой нэг юм цогц хүнийг л бий болгох гол бид нар хичээгээд ажиллаж байгаа гэсэн үг. Ягаад гэвэл зарим дундын офисууд дээр шүү дээ нөгөө дагалдах юм одоо дайвар бүтээгдэхүүн үйлчилгээнүүд нь байдаггүй. А манай бол хамгийн гол давуу тал бусдаасаа ялгарах одоо онцлог маань бусад үйлчилгээнүүд буюу тухайн бизнесээ эрхлэхээ явж байгаа хүн. Дээр нь мэдээж манай дээр байгаа зориултын заал талбайг дурдах ёстой. Зориултын нөгөө хурлын заал, төсөл танилцуулах өрөө, менторудаас зөвлөгөө авах. Тэгээ дээр нь тогтмол байнгын нөгөө ивентүүд үйлчилгээнүүд явагдаж байдаг. Яг нь гарааны бизнес эрхэлж байгаа, эрхлэх гэж байгаа залуусын хувьд бол оюутнууд бас байдаг. Дээр нь манай үнд ханш тарифын хувьд болохоор нөгөө сараар ч гэдэг юм уу хэтэрхий ингэж бас юу хатуу байдлаар барьдаггүй. Нэг өдрийн гэрээ хийж өгч болно. Нэг цагаар хүртэл сууж болно. Тэгэхээр нэг цагаар суугаад ингэж болно шүү дээ. Нэг өдрийн гэрээ ингэвтэй тухайн өдөр нөгөө ивенттэй байх юм бол тэр өдөр нэтворкинг гэж арга хэмжээ дундын офис суухаас гадна нөгөө ивентүүдэд нь хамрагдчихдаг ч гэдэг юм уу те. Ер нь нөгөө оюутан залуус байна уу бас нөгөө боломж олцоондоо тааруулаад нөгөө үр шимийг өртөх тийм боломж олцоонод стартап терминал дээр байгаа. Тэгэхээр би бас ер нь л одоо зөвхөн залуучууд гэхгүй бизнес эрхэлж байгаа. Тэгээ манай дээр чинь бүр контент медиас ингээ дөрүүлээ суудаг. Тэгээд ер нь бол янз бүрийн насны хүмүүс суудаг. Бид нар бас нөгөө гарааны бизнес гэхээр л дандаа нөгөө залуучууд байдсан болов уу гэж ойлгоод байдаг. Залуучууд мэдээж байгаа. А тэр дунд манай дээр хэдэн боловсролын салбар юм уу багш нар хүртэл суудаг. Дараа дараачихаа нөгөө зам дээр манай дээр ч нөгөө гадагшаага хөлийн чанд руу томоохон одоо барууны улс орнууд руу нөгөө Австралч гэдэг юм уу те томоохон улсууд руу зуучлахад хамгийн гол нь оюутнууд юунд анхаарах хэрэгтэй, тийшээ очиод ажил хийхэд юунд тэр зөвлөгөө мэдээлэл консалтингийг өгдөг компаниуд бас байдаг. Тэр нь тэгэл ер нь боломж олцоогоор нь бид нар бизнесүүдийг дэмжихийг нэг одоо харилцагч, нэг түрээслэгч гэдэг дээр бид бүгдэнд нь л ач холбогдлохыг бид нар дээр нь бас нэг хамгийн гол нөгөө түрүүн би бас цогц дулаад өнгөрсөн тухайн одоо харилцагч, хэрэглэгч, түрээслэгч маань ямар ч зан чанартай ч гэдэг юм уу тийм нөгөө нэтворкинг сайтай хүн биш байж болно. А бид нар түүнийг өөрчлөхийн төлөө тэнд тэр давуу боломжуудыг чинь бид тэнд олох гэдэг. Яагаад тэгэхээр хэрвээ зүгээр боломж олцсон байвал та бүхэн өөрсдөө очиж нэг өдөр суугаад үзэх юм уу тэнд байгаа орчин өөр ингэ нэг тийм нөхөмсөг, илгэмсэг айгуу тийм дотно. Тэгэл их чөлөөтэй гэх юм уу. Тэндээ өдрийн цагаа өглөө 7 хоногт нэг удаа заавал стартап терминал дээр сууж байгаа 40 гаруй одоо бизнес эрхлэгчд маань харилцагчд маань бөөнөрөө нэг өглөөний кофегаа уудаг хамтдаа. Тэгэхээр нөгөө яг нэг салбарын биш учраас аюугаа ярианууд өрнөдөг. Тэгээ дээр нь санаа нь тийм юм байна. Энд миний бизнес биш штэ гэсэн санаа байдлаар биш. Бүгдээрээ л их гоё шин сэн. Тэнд ямар шинэ аппликейшн үүссэн байна. Ховж бол биш дандаа нөгөө мэдээлэл бие биендээ хуваалцаад шинээр бид нар ийм төсөл төр ийм ажил дээр ажиллаж байгаа гэд тэнгуут нь энэ дээр чи ийм байвал зүгээр юм шүү гэд бие биендээ зөвлөгөө өгдөг нэг ийм brainstorming маягаар ингээд манай 7 хоногт нэг бол явагддаг. Тэр нь тогтмол ивентүүд. Тэр ер нь зүгээр бүх насных л энд хамрагдаад бизнесээ бас дэмжих, өргөжүүлэх, тэлэх тийм боломж олцоонуудыг олгохыг бол стартап терминалын зүгээс зорж байгаа. Тэгэхээр гарааны бизнес бас эрхлэж байгаа хүн бүхэн одоо танай одоо компани дээр офис дээр очиод бүх зүйлийг нэг доороос бас зохицол авах юм байна гэж бас миний хувьд бас харж байна л да. За зөвхөн одоо нөгөө эрхлэн сурчлагаа хийлээ гэхэд за гараа хажуухандаа бас хийлгүүлэх боломжтой юм байна. Бүх зүйлийг нэг доор зохицлоосаа. Тэгээд танай одоо компани арын албанд ажиллаж байгаа мэдээж баг хамт олон хүчрхэг байгаа ах гэж бодож байна. За тэр баг хамт олноо бас танилцуул. Тий. Манай баг хамт олонны хувьд харьцангуй. Яг мэдээж нөгөө компани гэхээр хэлсэн айхтар том баг ажиллаж байна гэл. Тэгэхээр нөгөө стартап терминалыг ажилуулж байгаа гэдэг утгаараа манайх яг үндсэн гэрээт ажилтан юм бол 5 ажилтнтай л аваа. Захиралтайгаа нэлээд. Тэгээ. Тэгээ яг нөгөө бусад их хүн үйлчилгээнүүдээ гэрээт байдлаар авчдیں۔ Одоо цэвэрлэгээ үйлчилгээ ч гэдэг юм уу, ямарваа нэгэн байдлаар гинтийн одоо засвар үйлчилгээ ч гэдэг юм уу, тий. А үндсэн офис менежерүүд нэгтлэн тэгээ захирал гэдэг ийм бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Тэгээ манай багийн хувьд бол би болон зургнуудыг авчирсан юм аа. Хараахан ийш оруулж амжсангүй. Уул нь бол яг манай ажиллагч ер нь дандаа ийм залуучууд байгаа. Тэгээ тэр залуу хүмүүс чинь айгүй тий шин санаа. Тэр нь яг сайжруулах зүйлүүд маш их байгаа. Залуу хүмүүс одоо ээлжид нэг ажлын байран дээр би одоо ажил олгогч шүү дээ. Манай дээр ажиллаад юм сурж гин, юм суралцж гин. Миний мэдэх зүйл байгаа, миний мэдэхгүй зүйлүүд маш их байгаа. Тэгээ яг залуу хүмүүс зан чанар болон бусад одоо бүх зүйлүүдэд анхаарат ингээ ажиллахтай ер нь чадлаараа л одоо нөгөө зөвлөгөө мэдээллийг өгөөд хамгийн гол нь би өмнө ч бас нэг нэг зүйлээр дурдчихсэн юм аа. Нөгөө би гэхээс илүү бид л гэж явахгүй бол болохгүй. Яг манай баг дотор одоо хилээ чадвар ч гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар дутам хүн байж болно. Гэхдээ бид нар бие биенийг айлуулах нөхөөл нэг нь арай илүү маркетинг талдаа, нөгөөх нь арай илүү олонний өмнө гарч ярьдаг. Нэг нь болохоор арай илүү судалгаа чиглэлээр би хөгжүүлэх гэдэг байгаа бас нэг менежер бас байгаа. Тэг ингээл ер нь дотооддоо дээр нь манайх яг одоо ингээд ажиллаж байгаа нэг менежер монд яг бүр ингээд анхныхаа ажиллаж гэдэг юм уу те. Тэгэхээр нөгөө ер нь сүүлийн үед байгууллагууд гэх юм уу энэ зүгээр спортын багууд тэр хүртэл ажиглагддаг. Яагаад вэ гэхээр нөгөө англиар homegrown product буюу ингээд та нарын өөрсдий чинь тарьж ургуулсан бүтээгдэхүүн гэж ярьж байгаа байхгүй. Тэр юу вэ гэхээр анханаас нь л танаа байгууллага тэр хүнийг үлгийдэж аваад тэгээ тэр хүнийг юм яг бүтээгдэхүүн гэж яриахаа зөв буруу. Тийм бүтээгдэхүүн болох гэж ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн дээр бол ажиллагаа бол орж байгаа. Гэхдээ цаанаасаа л нөгөө сэтгэл нь одоо тэр зүйл нь их гоё. Тийм болохоор би тэр хүнийг бол аюу дэмжиж ажилтдаг. Тийм байдлаар энэ ажлыг хүсдэг. Дээр нь энэ яг стартап терминал маань өөрөө 5 гишүүн тийм баг байгаа боловч энэ маань өөрөө IU Group гэдэг их том байгууллагын одоо нэг төсөл юм байна. Одоо тэгэхээр IU Group маань өөрөө бол маш том бас төрөл бүрийн үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулдаг, банк санхүүгийн ч гэдэг юм уу те, орон сууц, барилгын салбарт үйл ажиллагаа явуулдаг юм том компани байгаа. Тэрний нэг төсөл нь. Тэгэхээр бусад төслийнхнаас бас бид нар аутсорсон байдлаар дэмжлэг тусалцаа авах. Тэр нь аюу тийм бид нар нөмөр нөлөгтэй байдаг л та. Тэгэхгүй тавуулхнаа чардаагаад байвал тэр олон бизнес эрхлэгчтэй хурц ажиллаж бас чадахгүй те. Тиймэрхүү байдлууд бас ажиглагдана. Гэхдээ мэдээж бид нар энэ төслийг амжилттай болгож хичнээн залуусыг одоо ажлын байраар хангаж чинь хичнээн бизнес дараачийн гарахт нэм тусламж тодорхой хэмжээний зөвлөгөө консалт өглөө. Өнөөдөр яг манай дээр байжгаад айхтар овоож уцаарт амжилт гаргаагүй ч гэлээ манай дээр байгаад ивентүүдэд маань оролцоод юм суралцаад дараачийнхаа нөгөө бизнесийн санхүүжүүлэгч нэг түнштэйгээ танилцаад авчвал тэр л их том тус юм болов уу гэж боддог. Дараа нь тэр хүн тэр нөгөө түнштэйгээ нийлээд өөрийнхөө төслийг бүр дараачийн шатны гаргаад илүү том санхүүжүүлэгч хөрөнгө оруулагчдаас санхүүжлээ бизнесийн цэцгэлээд явах бид нар үгүйсэхгүй. Тэгэхээр нөгөө бизнесийнх нь тухайн бизнес яг нөгөө ойжж явах явцад яг аль шатанд нь ямар тусалцаа үзүүлэхдээ стартап терминал бид нар тэгж үзүүлсэн гэж одоо өөрсдийгөө магтаж сайж явах сонирхол байхгүй. Ямар аль шатанд нь бид нар тусалцаа одоо тусалцаа дэмжлэг үзүүлсэн байж болно. Тэрэндээ л бас анхаарч ажилладаг. Ер нь сүүлийн үеийн компаниудыг хараад байхад их юм нөгөө цөөн цомхон хүнээр маш их ажлыг амжуулдаг болсон тийм ээ. Энэ бас одоо менежменттэй бас холбогдтой болов. Тэр том одоо 40 50 байгууллагын харилцагчтай хэрнээ 5 хүний бүрэлдэхүүнтэй байна гэдэг бол нөгөө доторх менежмент, маркетинг сайн учраас бас энэ зохицуулах арга барил байдаг болов гэж бодож байна. Тэгээд ер нь бас одоо залуучуудын мөрөөдөл бол хувь хувьдаа юм гарааны бизнестэй бол өөрийн гэсэн бизнестэй болохыг мөрөөддөг болсон. Тэгээд ер нь маш олон үйлдвэрлэгч ажлын байрууд байж иж Монгол улс маань хөгжинэ гэх мэтчлэн уялдаа холбоо байгаад байгаа л да. Тэгэхээр өөрөө өөртөө бас ажлын байр бий болгож байгаа шүү дээ тийм ээ. Гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүс маань. Тэгээ ер нь гарц гаргалгаа ер нь хэр байдг юм бол одоо жишээлбэл бид нар ч гэдэг юм уу эхлэе гэж бодвол. Гарааны бизнес гэдэг чинь өөрөө их гоё атаархмаар зүйл л дээ. Хүмүүс болохоор ингээд нэг үе шүү дээ. Ойлголт болохоор хэдэн жоохон хүүхдүүд суудсан тэгэл нэг том том юм яриад энэ мөрөөдөө сууж идэг. Мөрөөдөө сууж идэг. Энэ санааг нь иржүүлэх хэцүү юм байна шүү дээ гэл. Тэгээ ер нь яг тэр дунд мэдээж нэг ориглон хүсэл бодлоор орж ирж байгаа залуучууд бас байна. Гол нь яг нэг жишээ дуртад өчигдөр манай дээр стартап терминал дээр хакатон гэдэг нийслэлийн засаг даргын одоо хэрэгжүүлэгч агентлаг болох гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас ерөнхий зохион байгуулагчаар нь оролцсон юм шилдэг Ухаалаг Улаанбаатар гэх төслийг шалгаруулах юм тэмцээн уралдаан явагдаад дууслаа. Тэгээд энэхүү тэмцээнд төрүүлсэн залуучуудын хувьд сургуулаа төгсөөд ердөө ганцхан жил болж байгаа IT-ийн чиглэлээр их гоё тийм програм бичсэн залуучууд байлээ. Тэгээд төслийн танилцуулга бол 2 хоногийн хугацаанд энэ тэмцээн дээр суугаад тэр залуучууд яаж илүү тэгж боловсрож байгаа хамгийн гол нь нөгөө тэр их гоё бүтээгдэхүүн хийцэн байна. Эцсийн бүтээгдэхүүн бол биш. Гэхдээ тэрийг танилцуулахдаа презентацийн тавих талаасаа ч гэдэг юм уу дараа дараачийн одоо сурчлагаануудаа ихтэй жоохон нэг юм дутмаг зүйлүүд байсан. Тэнгүүд нь бид нар 21 хугацаанд тэр багууд дээр ажиллаад зөвлөгөө мэдээлэл өгөөд менторууд маань IT-ийн талаас, техникийн талаас, олон нийтийн өмнө илтгэлээ танилцуулах тал дээр юунд анхаарах ёстой. Бид нар ингээд шалгаад байгаа дөө ш. Дөрвөн шүүгчийн бүрэлдэхүүнээс гадна тэр чинь цаашдаа 40 хөрөнгө оруулагч 400 хүмүүст одоо санхүүжүүлэгч, хувь эзэмшигч одоо юмаа танилцуулна ш. Алстаа бол тэгж харах ёстой бизнесийг. Тэр талаас нь бид нар бас туслах гад зөвлөгөө мэдээлэл өгч тэр бол тэмцээн дээр өгсөн. Тэрний тэг харж байхад бол яг залуучууд судалгаан дээр илүү анхаарах хэрэгтэй юм шиг санагдсан. Судалгааг бол бас боломжийн тэг хитрхи бас нөгөө энд ихтэй шүүмжлэлтэй зүгээр анхаарах зүйл зөвлөгөө нөгөө технологи дээр суурилсан одоо Америкт байдаг, олон улсад байдаг яг бэлэн ийм технологиудыг хооронд нь нийлүүлээд клауд байдлаар, үүлэн байдлаар суурлаад нэг тэрийг яг шин бүтээгдэхүүн үйлчилгээ гэж нэрлээд тэгээд тэгэхээр бас яг тэр бол яг хангалттай бүтээгдэхүүн биш юм болов уу гэж бид зарим харсан. Аль болох нөгөө өөрсдөө сэтгсэн яг бэлэн тийм нөгөө платформ дээр Монгол байдлаар хэл оруулаад ингээ ашигласан биш. Өөрсдөө бүр ингээ програма кодчлоо эхнээс нь бичсэн тийм байдлаар одоо програмыг хийгэх юм бол зохиогч ирэх талаасааж одоо бүтээлч creative байдлаасаа ч гэсэн дээр нь тухайн бизнес илүү хүч авах талд. Тэгэхгүй бол нөгөө яг тийм нөгөө олон улсад байдаг, тэртээ тэргүй байдаг. Гэхдээ нэр нь л өөр. Зөвхөн хэл нь одоо платформ нь англи дээр тийм хувилбаруудыг нийлүүлээд бүтээгдэхүүн үйлчилгээ гаргачих юм бол тэр Тэгтээ нөгөө монголчуудын хэлний чадвар аягүй сайжирсан байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө том бүтээгдэхүүний чинь нөгөө олон танигдсан платформыг л ашиглаж шүү дээ. Залуусын санаачилж байгаа шинийг. Тийм болохоор аль болох шинийг өөрөө бичих хэрэгтэй, шинийг кодоор гаргаж ирэх хэрэгтэй. Дээр нь бас яг энэ зөвлөгөөг бас яг зарим залуучууд бас мэддэг байж болно. Хитрхи ингээ нөгөө дээгүүр сэтгэл нөгөө яг юу одоо манад байхгүй байна гэд хайгаад байх биш. Өнөөдөр чиний өдөр тутмын амьдралд ажиллаа явуулахад, хичээлдээ ирж очиход, Улаанбаатар хотод амьдрахад ер нь яг юу тулгамдаад байна. Хамгийн юм энгийн зүйлээсээ бас эхлэхэд аюу зүгээр үү. Тэгэхээр ерөөсөө өөрт чинь тохиолж байгаа тэр асуудал, энгийн асуудлыг шийдвэрлэх тэр гарц гаргалгааг тэрэн дээр тулгамдаад одоо тэрэн дээр бизнесийн санаагаа боловсруулах хэрэгтэй. Тэнгүүтээ мэдээж энэ бүтээгдэхүүн маань шинэ юм а гэд яриад байж бас шууд болохгүй. Судалгаагаа аягуулсан, урьдчилсан судалгаагаа хийгээд ийм ижил төрлийн зөв нэрэл өөрийн бүтээгдэхүүнүүд байгаа эсхийг Монголд байгаа эсхийг аягүй сайн судлан дараа нөгөө SWOT шинжилгээ байна уу, бусад шинжилгээнүүдийг хийгээд энэ бүтээгдэхүүн, энэ төслийг хэрэгжүүлснээр ямар давуу талуудыг бидэрт бий болох юм, pro cons гэдэг ашигтай талууд, ашиггүй талуудаа судлана. Дараа нь бизнесийн төлөвлөгөөгөө их зөв бичих хэрэгтэй. Бизнесийн төлөвлөгөө зөв бичихгүй бол дунд шатанда одоо нөгөө энэ төсөл дээр ажиллаж байгаа 2 3 залуус хоорондоо нөгөө эв түнжээ хагарлаач гэдэг юм. Тэгэхэд бол яг үндэ бол хоорондоо эн чинь ямар ч нөгөө гэрээт байдлаар тохироогүй байгаа юм чинь яг энэ санаа хинээс нь гарсан гэдгийг тогтоох ямар ч боломжгүй байхгүй юу. Дөрвөн залуу сургуулаа төгслөө, дөрвөлээ сургууль тий. Ингээл энэ дээр аль нэг нь нэг маркетинг хийж ирсэн, нэг нь санааг нь гаргаж ирсэн. Гэтэл нэг нь нөгөө санааг энэ миний компани гэж нэрийг нөгөө л яваад явах юм бол бас хэцүү. Тэгэхээр энэ бүх зүйлүүд дээр илүү тийм нөгөө ажил хэрэгч эрсдлүүдийг тооцоолсон, урьдчилгаа судалгаа статистикуудыг маш сайн судалсан. Тэгээд дээр нь хэлний бэрхшээл бас байж болно. Тэрийг бол хэлнийгээ бол тусдаа одоо боломжтой газруудаас хүмүүсээс менторудаас зөвлөгөө аваад илүү сайжруулалтаа хийгээд явах болно шүү дээ. Тэгэхээр залуу хүмүүсийн хувьд бол гол нь л яг нэг зүгээр суухгүй л тэгэл өөрийгөө байнга хөгжүүлээл тэ тэгж явах юм бол энэ гарааны бизнесүүдийг хийх боломжтой. Дээр нь нэг бодлын бас бүгдээр ингээ гарааны бизнес рүү бас ороод байх нь бас хэцүү. Нөгөө туршлагатай том байгууллагын нэг эдис болоод их сайн юм сураад сурсныхаа дараа өөрийнхөө юмыг эхлүүлвэл бас их зүгээр юм болов уу гэж үзсэн. Хувь хүний хувьд би бас тэгж хардаг. Одоо тэгтээ яг нөгөө техник, технологийн боломж, хэлний чадварч аягүй сайжирсан учраас залуусын нөгөө их ambitious гэж аягүй амбицтай болсон байна. Шинийг их том юмыг бас их томоор хардаг болсон байна. Нөгөө Generation Z буюу одоо 96 97 оноос хойш төрсэн хүүхдүүд ч их өөр сэтгүүтэй, өөр юмыг хад тэр хүмүүсийг сэтэлжүүлж, идэвхжүүлж, чиглүүлж ажиллахад шин тийм арга барил манер хэрэгтэй. Тэрнээс биш би 20 30 жил энэ компанийг ингэж удирдсан юм аа. Одоо тийм хуучнараа одоо яг ингэж үргэлжлүүлээд удирдана гэж дараачийн 5 10 жил бол тийм зүйл байхгүй. Яг одоо ч гэсэн ер нь хэцүү болчиход байна. Тэгэхээр ер нь энэ залуу хүмүүсийг би зөв чиглүүлэхийн тулд би өөрөө бас мэдлэг мэдээлэлтэй, боловсралтай, нийтж хамтаж ер нь яг ямар. Гэхдээ мэдээж тухайн бизнес эрхлэгч хүний тэр мундаг туршлага бол хаа хизээж ямар нэг зүйлд ард орохгүй. Гол нь энэ бүгд зүйлийг зөв хослуулад combine гэж ярьдаг. Бүх хослуулад ингэж хийж чадах юм бол бизнес эрхлэгч гэсэн юм энэ стартапын залуустай хамтраа төгжих юм боломж болсон. Одоо ингээл нэг том компани ажиллаад байдаг, маркетингийн менежер гэл нэг хоёр хүн байж идэг. Тэгэл нөгөө хоёр лугаал шинийг санаачил компаниас сурцлал гэдэг. Уул нь бол яг ийм юм дээр чинь болохоор ийм гарааны бизнес ч гэдэг тиймэрхүү бизнес терминал төвүүдтэй хамтарч ажиллаа. Танаа дээр яг ямар ямар гой гой шин санаанууд байна. Хөрөнгө оруулалт санхүүжилт хэрэгтэй тийм юунууд байна уу гэд харилцаа ингээл ярилцчих шүү дээ, уулзтуу тий. Тэгээ ингээ байж хахад бид нар одоо жишээ нь стартап терминал төв тэр хүмүүсийг дараачийн шатнд гаргаж чадахгүй. Гэтэл дараачийн тэр боломжит хүмүүс нь манай дээр ирж уулзаад ямар ямар төслүүд байгаа ингээд тэгээ уулзаад өөрт нь хэрвээ таалагдсан одоо юм боломжтой зүйлүүд байвал хөрөнгө оруулалтыг хэдэн хувиар хийн дараа дараачихын тэнгууд бид нар оролцоод авах шаардлагагүй, нөгөө хоёр хүний зүгээр зуучлаад холбочих чинь гэсэн. Шин санаа туршлага хоёр уулзах нь шүү дээ. Нэг зэгт уулзчих. Тэр нь бас их давуу тал юм. Үзэгчд маань бас маш юм үнцтэй хэрэгцээт мэдээллийг олж авч байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгээд таны бас яриан дээр ивентүүд гэж маш гарч ийн л да. Тэгэхээр ойрын хугацаанд бас 7 хоног болгон маш сонирхолтой ивентүүдийг бас зохион байгуулдаг шүү дээ. Тэгэхээр ойрын хугацаанд бас зохион болгож байгаа ивентүүдийн тухай мэдээлэл үзэгчтэй бяцхан бас мессеж өгвөл. Тий, сая бид нар бас нэлээд олон ивентийн ардлага гарлаа л да. Ер нь 7 хоногт 1-2 ивентүүд байнгын байсан. Яг одоо санаж байгаа гэхвэл хүний нөөцийн чиглэлээр, маркетингийн чиглэлээр, outbound маркетингийн чиглэлээр сургалтуудыг, ивентүүдийг хийсэн. Одоо дараа дараачихаа маань ивентүүд маань илүү бас нөгөө менежментийн чиглэлээр ч гэдэг юм уу. Эсвэл яг төрөлжүүлэл аваа явъя гэж бодож байна. Тэгээ яг одоо бас нөгөө сезон бас шинэ жилтэй бас давхцчлаа л да. Ер нь бол байгууллагууд илүү нөгөө сургалт гэхээс илүү нөгөө жилийнхээ ажлаа дүгнэх, тэгээ тайлангуудын хурлаа хийх. Тэрэн дээр нь тэнгууд нь одоо жишээ нь манай стартап терминал төв их зөв тэрэн дээр менежмент хийгээд аль болох нөгөө томоохон байгууллагуудын тайлангийн хурал ивентүүдийг авнаач гэдэг юм. Заалт талбай бас тодорхой хэмжээд ажиллуулъя гэдэг. Одоо хүн болгол юм нөгөө баярын уур амьсгал. А ер нь манай дээр тогтмол сардаа 3-4 удаагийн ийм квотыг бид нар тогтоосон байдаг. Тэр нь болохоор их зөв зүйлийг хүмүүст хэлж ярьж хүргэх гээд байгаа. Тийм одоо менторуд, олон нийтэд хандсан илтгэл тавьдаг хүмүүс, эсвэл нөгөө өөрийнхөө дараачийнхаа шатнд гаргах гэж байгаа тэр нөгөө бизнес эрхлэгчдийн хүмүүс танигдахын тулд бизнесээ сурчлахын тулд ивентүүд зохион байгуулах гэж байгаа бол бид нар заалт талбайн түрээс гэж тухайн хүнээс авахгүйгээр сардаа 3-4 тэм квотыг гаргаад тэр чинь бас тухайн хүнд бас нэг боломж өгөхгүй юу. Яг нь тийм зарим хүмүүс болохоор тэрийг бас ойлгохгүй. А энэ чинь яг нөгөө зориултынх нь бизнесийн орчинд дээр нь тэнд байгаа гарааны бизнесийн зориулсан сургалт хийчихээр нөгөө тэр удаагийн ивентэд үн төлбөргүй оролцлооч гэсэн дараачийнхаа нөгөө боломжит харилцагчаа үйлчлүүлэгч олоод авцсан байдаг байхгүй. Би таны нөгөө ивентэд ингээд суусан хүн байна. Тэгээд танаа би терминал дээр сууд юм аа. Тэгээд их зөвлөгөө ивент чи их таалагдлаа. Тэгээд хоёулаа энэ дээр ингээд хамт танад зөвлөгөө өгөөч гэд би мэдээж төлбөр мөнгө өгөөд ажиллаач гэдэг. Иймэрхүү байдлаар хамтарч ажиллах юм боломжууд бас байдаг. Ивентийн мэдээллүүдийг хаанаас ер нь хамгийн түрүүнд авах боломжтой юм бэ? Манайх стартап терминал бас өөрийн гэсэн пэйжээс гадна вебсайттай болсон стартап терминал цэг имэн гээд бид нар энэ вебсайтаа бас нэлээд хөгжүүлэх гээд анхаарал тавиад ажиллаж байгаа. Бас л хөгжүүлэлтийн төвшөнд явж байгаа. Гэхдээ телевиз үзээ сууж байгаа хүмүүс стартап терминал цэг имэн гэж орж үзээрэй. Энэ дээр стартап терминал өнөөдөр сүүлийн 1 жилийн хугацаанд өнөөдөр хүртэл хугацаанд хийсэн голлох ажлууд, тэгээ дээр нь манай баг, дээр нь манай менторууд хийн, тэгээ компани үүх түүх, дээр нь гол нь нөгөө ивентүүдийн дарааллаар байгаа. Дээр нь мэдээж би бас өөрөө нөгөө орчуулагчаар их олон жил ажилласан учраас аль болох бизнесийн сонирхолтой мэдээ мэдээллүүдийг сайт руугаа илүү түлхүү оруулдаг. Нэг хэсэг болохоор яг өөрийнхөө хувийнхаа сошиал одоо платформоор илүү түлхүү оруулдаг байж байгаад илүү вебсайт руугаа оруулдаг болсон компанийнхаа. Тэгэхээр тэр манай компани вебсайтаар та ороод харахад лавл бас зүгээр зүгээр өнгөрөхгүй бас нэг ганц хоёр өөртөө хэрэгтэй бизнесийн зөвлөгөө мэдээллийг бас бас нэг тодорхой хэмжээнд мэргэжлийн түвшинд орчуулсан юм орчуулгын бас авчих юм боломж бололцоонууд байгаа. Дээр нь дараа дараачийн ивентийн товууд тэн дээр гарч ирдэг. Тэгэхээр манай стартап терминал вебсайтаар зочлоороо дээр нь стартап терминал гэсэн Facebook пэйж байгаа. Энийг бол бас тогтмол бас хөгжүүлэлтийг хийгээд явж идэг. А бид нар болохоор манай дээр сууж байгаа түрээслэгч харилцагч нар маань гэрээ хийсэн тохиолдолд бүгдээрээ ийм дотоодын групптэй стартап терминал community гээд тэн дээр бүгдээрээ одоо бүх энэ 7 хоногт ийм ивент болно. Стартап терминалын харилцагч 30% off, 50% хөнгөлөлттэй байна, 40% гэл дараа дараач ивент. Эсвэл манай дээр ийм юм өнөөдөр манай хиний маань төрсөн өдөр юм байна ч гэдэг юм уу. Ийм байдлаар аюу нэг тийм бид нар тавл юм шиг санагддаг. 50 л 60 л юм шиг санагддаг. Ягаад гэвэл тэр зааланд сууж байгаа бүх хүмүүс өөр хоорондоо их гоё тийм чөлөөтэй харилцаал нэг том гэр бүл шиг л байдаг гэж би бол хардаг ш. Тэр нь бол надад бас гоё гэдэг тийм. Яг одоо бас гарааны бизнесээ одоо эхлүүлэх гэж байгаа. За яг юунаас эхлүүлэхээ мэдэхгүй байгаа. За мөн эхлүүлээд бэрхшээл саад дотор тулгарчсан хүмүүс байгаа бол одоо танай одоо дундын офис гарааны бизнес дээр очиод гарааны бизнесээ цааш нь өргөжүүлэх юм том маш том юм боломжийг олгож байна л гэж хараад байна л да. Тийм. Уусаа тэгээд бизнес гэдэг чинь нэг удаач бүтлгүүд нь нэлээд хэд удаа бүтлгүүд нь 3 4 удаа бүтлгүүд нь хэд хэдэн одоо шинэ санаа гарах тэмцээнд орно, амжилт үзүүлэхгүй. За ер нь энэ төсөл явахгүй юм шиг байна гэл. Ер нь уралдаан тэмцээнд ингээ харж байхад 17 18 онд танилцуулагдаж ирсэн старт одоо ийм стартапын бизнесийн юм шинэ санаанууд явж байгаа байхгүй. Тэгэхдээ зарим санаанууд нь их гоё. Гол нь тэрэн дээр нөгөө юм түлхэц эсвэл нэг юм зөвлөгөө менторинг ч гэдэг юм уу эсвэл бодит яг тийм санхүүжүүлэгч хөрөнгө оруулагчид хэрэгтэй тийм юунууд байдгийн. Тэгэхээр яг одоо би энэ ярилцлагад орж байгаа үедээ бас нийт одоо үзэж байгаа ямарваа нэгэн одоо төсөл санаачилсан залуустаа бизнес эрхлэгчтэй хандаад эхлэхэд ямар ч гэсэн санаа гаргасан бол стартап терминал дээр яваад очоорой. Нэг уулзалт хийгээд манай үйл ажиллагаа хариуцсан менежертэй уулзаа. Тэгээд бид нар эхний ээлжийн байдлаар тухайн төслийн мэдээллийг аваад ер нь өөртөө танилцсан. Тэгээд энэ дундын офс байдлаараа биш. Дараачийн бизнесийг нөгөө дараачийнхаа шатнд нөгөө хөрөнгө оруулагчтай холбох, холбож өгөх талаасаа тэнгуүтээ бид нар манай өөрөө их групп бас байна. Дээр нь биднээс гадна манай нөгөө дараа дараачийн томоохон төслүүд дээр ажиллах юм туслан гүйцэтгэгч гэдэг гэрээт компаниуд хэрэгтэй байдаг. Тэгэхээр ер нь хүн ер нь нөгөө нэг урдаа байгаа зүйлээр л бүх одоо зүйлийг харах биш. Тэрний цаана нэг ийм зүйл маш олон тийм учир холбоос, бизнесийн контакт харилцаа холбоо байдаг гэдгийг л харж байгаа хэрэгтэй. Нэг одоо бүтлгүүтлийн цаана өчнөө одоо дараа дараачихын амжилтын одоо тэр боломжууд нуугдсан байж бас болно шүү дээ. Тэгэхээр нэг удаа манай дээр ирээд уулзалт хийгээд үз магадгүй энэ төслийн зөвлөгөө аваад ингээд эргээд явж болно. Хэрвээ үнэхээр бас боломжийг хэрэгжүүлчих болохоор дараа дараачих нь хүмүүст нөгөө бизнес эрхлэгчдэд санхүүжүүлэгчдэд холбож өгөхөөр хэмжээнд боловсруулсан юм төсөөж гэдэг юм уу санаа тийм байвал бид нар тийм дээр нь зөвлөгөө өгөөд яг одоо та энэ талаараа илүү одоо нөгөө санхүүжүүлэгчтэй уулзаад танилцуулбал зүгээрээ гэд маркетингийн талаас, илтгэх талаас нь, дээр нөгөө график дизайны талаар илтгэлийн энэ талаас нь илүү боловсруулчих гэх тийм байдлаар бас ажиллаж болно. Тэгээд дараа дараачих нь холбоосыг бид нар мэдээж 100% бол амлалт өгөхгүй. Тухайн төсөл, тухайн санаа өөрөө яг ямар байхаас бас шалтгаална. Тэгэхээр бид нар аль болох нөгөө холбогч гүр болж ажиллах тэрэндээ л бол анхаарч ажиллаж байгаа. За ямар нэгэн зүйл гэдэг цаг хугацаатай юм. Тэгээ бидний ярилцах хугацаа өндөрлөг тунд өгсөн байна. Тэгэхээр 2019 он бас шавтарч ин шүү дээ. Тэгэхээр та бүгдийн маань хувьд 2 жилийн хугацаанд маш том ажлуудыг хийж бүтээсэн гэж миний хувьд бас харж байна. Тэгэхээр ирээдүйн бас ойрын бас зорилго зорилтууд бол хийж бүтээх гэж байгаа одоо төлөвлөгөөнөөс хаваалцаад нэвтрүүлгээ бас өндөрлөе гэж бодлоо. Тийм. Яг уу 2019 оны хувьд бол стартап терминал болон за манай их Монгол хурлын танхим, их Монгол галерей гэдэг энэ их Монгол цогцлбор гэдэг энэ цог үйлчилгээний хувьд бүтэн жилийн хугацаанд бол харилцагч үйлчлүүлэгчд ихтэй. Үнэхээр бас бизнес маань тодорхой хэмжээнд бойжоод амжилттай ажилласан юм цаг үе байлаа. Тэгээ мэдээж 2020 онд стартап терминал компанийн хувьд бол илүү нөгөө яг одоохондоо нэг салбар маань амжилттай ажиллаж байна. Зүгээр энэ зүгээр миний хас хардаг өнцөг дараачийн 2 дахь салбараач гэдэг юм уу 3 дахь салбараач юм уу хэрвээ боломж бололцоо бүрдээд хөрөнгө оруулалт санхүүжилт нь бүтээд эхний салбарын амжилт алдаан дээрээсээ суралцаад дараа дараачихаа салбаруудаа ингээд салбарлуулан авч явахыг 2020 онд бол зорж байгаа. Дээр нь хүмүүст хамгийн гол нь хэрэгтэй тийм томоохон бизнес төслүүдийг энэ стартап терминалаар овоглогдсон зөвхөн одоо Улаанбаатартай Монголд очихгүй те олон улсын хэмжээнд гараад бас энэ тийм том төслүүд дээр хамтарч ажиллах юмсан, оролцох юмсан гэсэн тийм том зорилгыг бол стартап терминалын зүгээс урдаа бол тавьж 2020 оныг харж байна. За IU Group-ийн хувьд бол 2020 онд хэрэгжүүлэх их олон томоохон ажлууд бас байгаа. За баярлалаа. Кофе зарцлан нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ өнөө өглөөс үзэгчтэй бид бүхний мэдээлэл маань хэрэгтэй байсан болов уу гэж бодож байна. Тэгээд стартап компани үйл ажиллагаа за мөн үүнийг хөгжүүлэхэд бас ямар ямар боломж нөөц бололцоо байна гэж та бүхэндээ танилцуулсан. Тэгээ бидний ярилцлаганд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Бидний ярилцлага энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаартаа эргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй.